гоё сэдв байгаа. Сая уука хэллээ. Баярын өдөр баяр тэмдэглэж байгаа. Юуны баяр вэ гэхээр энэ дэлхий хөгжиж цэцгэлсэн түүхэн номыг хэвлэлдэж гаргасны өдөр байгаа. Өчигдөр юм байгаа. 3 сарын 9. Тэгээ үүнтэй холбогдуулж би нэг товчхон ярих гэж утсан. Энэ ном байгаа. Энэ номны талаар ярина. Энэ номны зохиогч буюу Адам Смит гэдэг тань бүгдээр мэдж байгаа хэрэг. Энд AI-аар гоё юм хийж өгсөн жаргалд баярлалаа. Ханаа хаяа бас жоохон дэвшилтэй юм хийгээд тэгээд үзэж байгаа хүмүүсд сонирхолтой болов уу гэж бодсон. Адам Смит гэдэг хүн байгаа. Маш чухал ном гаргасан. 1776 онд гаргасан байгаа. Гайхамшиг бүтээсэн ном байгаа юм шиг юм бол гайхамшиг. Тэгээ энэ ямар гайхамшиг вэ гэдгийг товчхон ярина. Ер нь миний ярих байгаа зүйл бол одоо вебсайт юм уу эсвэл YouTube юм уу маш их сошиал дээр янз янзаар байдаг учраас би маш товчхон ярина. Чухал санаануудыг өөрийнхөө авсан санаагаар ярина. Тэгэхээр энэ номыг хүн уншаад бас өөр ойлголттой байж болно шүү дээ. Тэгэхээр энэ номноос юун зүгээр надад их таалагдсан бэ гэдгээс л товчхон шиг маш товчхон юм. Тэрнээс биш энэ номыг уг нь бол одоо их сургуульд бол бараг 1 семестр сурах хэмжээний гайхалтай сурах чиглэл юм байгаа юм л да. Энэ бол сурах чиг. Дэлхийн эдийн засагч нар энэ номыг уншаагүй эдийн засагч нар ер нь бараг байхгүй байна. Эдийн засгийн ухааны анх үндэслэж бүтээгдсэн бусад одоо математик, физик, бусад одоо шинжлэх ухаанаас ялгарч гарч иж бие дааж тийм ээ гарч ирсэн шинжлэх ухааныг тавьсан зохиол юм байна. За манай Голбаатар маань 1723 онд Шотландын нэг жижигхэн тосгонд төрсөн юм байна. Киркалди гэдэг 6 сарын 5-нд яг хизээ төрсөн мэдэгддэггүй. 1500 хүнтэй жоохон ядуу зүдүү тийм тосгонд төрсөн байгаа. Эцэг нь Адам Смит гэдэг байсан. Авга ах нь бас Адам Смит байсан. Айгууг олдоо Адам Смитүүдтэй. Төрхөөс өмнө нас орцсон тийм учраас ганцхан ихтэйгээ хамт ер нь хамаг насаа өнгөрүүлсэн түүхтэй байдаг. Сонирхолтой нэг түүх байдгийн 4 настай байхад нь Англи, Шотланд цыгаанууд ер нь их байдаг тий. Тэгээд манай хашрыг хулгаалсан байгаа. Хулгаалаад алга болоод тэгээ хүмүүс хайгаад тэгээ яасан мэдэхгүй цыгаанууд буцаагаал өгсөн байлээ л дээ. Ер нь бол заавдаа гэдэг. Магадгүй одоо юу гэдэг чи нөгөө янз янзын юмыг хардаг шидтэй ид шидэн илрээг юм уу? Эсвэл магадгүй энэ бол гоц ухаантай хүүхэд байна гэж бодсон юм уу гэж буцаагаад өгсөн. Тэр их сонин юу вэ гэхээр хэрвээ өгөөгүй байсан бол хашир тэгээ цыгаан хүн болоод энэ ном гарахгүй байх байсан. Тийм учраас буцааж өгсөн бол сайхан юм байгаамаа. Сургуульд орсоо, Глазгогийн их сургуульд орсоо 14 настай. Маш хурдан эрдэм ном сурсан. Хэл маш олон латин хэл, грек хэл, франц хэлийг маш хурдан сурсан. Энэ сургуульд байж байхдаа ёс зүйн профессор Фрэнсис Хүжисон гэдэг хүнээс маш их идеэнүүд авсан, санаанууд авсан. Тэр багшийн бодог ганц хайртай шавын байсан. Тиймээс маш богино хугацаанд 17 настайдаа сургуулаа төгсөөд Оксфорд руу явсан байна. За Англи руу очоод ер нь бол их гайхсан, бүх юм сонин хачин. Ер нь энэ хүүхэд байхдаа их сонин өвөрмөц хүүхэд байсан гэж байна. Юу вэ гэхээр дандаа юмыг судалдаг, юмны учир шалтгааныг олох гэдэг хүмүүсийн амьдралын үйлдэлийг дандаа энэ яагаад энэ хүн ингэж байна, ийм юм хийгээд байна уу гэж ингээд бодол шингээгээд юу хийгээд яагаад байгаа юм бол гэдэг талаас. Тэгээд маш их ном уншдаг байсан. Уран зохиол маш түүх маш тэгээд философи номнууд гэдэг. Тийм учраас энэ багш профессор Хүжицнаас бол идеэнүүд, үзэл санааны суурийг ялангуяа ёс суртахууны философи
санааг бол авсан гэж хэлж байна. Оксфорд очиод бол гайхамшигт оюутан байсан. Богино хугацаанд сургуулаад төгсгсөн. Багш нар нь бол шүтдэг байсан. Багш нар нь бол биширдэг байсан. Ягаад гэвэл үнэхээр гоцхонтой юм шиг харагдсан. Оюутнууд нь бол үзэхгүй яах хэрэг. Оюутнууд найзуудынхаа дунд бол ерөөсөө нэг энэ юу гэвэл номын цагаан солиотой гэж хэлдэг тийм. Нэг цагаан солиод туцсан анти ерөөсөө номноос өөр юу ч мэдэхгүй тийм. Паб маа борж нэг жоохон пим юм тийм мэдэхгүй ерөөсөө дандаа ном. Тэгээд жоохон тийм жожиг байсан юм шиг байна. Ингээд өөртөө яриад яваад байдаг гудамжаар бүр тийм. Хаяа бүр унтхныхаа увцтайгаа хүртэл гадуур явж явах жишээд тийм. Тэгэл ерөөсөө юм ярьдаг тийм нэг номын сан ерөөсөө юм л ойлгодог. Тэгээд тэр уншсан юм амьдрал дээр дандаа олж хардаг, анализ хийх гэж оролдог, дүгнэлт хийх гэж яагаад ямар учраас ийм юм бэ гэдгийг дандаа харж судалдаг байсан. Тийм оюутан байсан байна. Оксфордыг хурдан төгсөөд за Оксфорд дээр бол багш нь гайхалтай мундаг багш байсан. Бас философч, дүүгч, эдийн засагч Дэвид Хүм. Хүмтэй бол багш байж байгаа сүүлдээ бол бүр найз нар болсон. Ялангуяа энэ номыг бичихэд бол хамгийн их одоо тусалсан хүний нэг бол Хүм байсан. Ер нь бол чи ийм ном бичих ёстой, энэ номоо ингэдэг юм гэдэг маш их заавар өгч тусалж дэмжлэг болж исэн хүн бол түүний багш Хүм найз юм байна. 1748 онд Эдинбургт ирсэн. Тэндээ хурдан сургууль төгсөөд буцаагаад Глазгогийн ёс суртахууны профессор болсон. Нэгсэндээ өмнөх нөө Францис профессорынхаа ажлыг хүлээж авч их сургуульд багшилж исэн гэсэн. Цалин өссөн, өндөртэй амьдрал боломжийн ядуу тосхноос бол ямар ч байсан их сургуулийн профессор. Өөрийнх нь ер нь мөрөөдөл нь бол их сургуулийн профессор болъё гэж мөрөөддөг байсан юм. За миний одоо эцсийн дээд зорилго бол профессор болох цалин өс сайтай байдаг. Тийм учраас мөрөөдөл нь биелжлээ гэдэг энэ хансан маягийн үлд байсан. За 1959 онд хамгийн анхныхаа номыг хэвлсэн. Ялангуяа ёс суртахууны уйрам сэтгэлийн онол гэдэг тухайн ном. Энэ номон дээр бол юу гэсэн бэхээр хөгжил дэвшил бол ер нь хүний сайхан санаанаас сайхан сэтгэлээс шалтгаалнаа гэдэг тийм одоо онолыг бол гаргаж ирсэн байдаг. Их сургуулиас сүүлдээ өөцсөн. Оюутнуудад байнга нэг юм заагаал байдаг. Ер нь багшийн мэрэгжил чинь тийм шүү дээ. Нэг юм байнга заагаал байдаг. Нөгөөдөл нь сурах нь сурахгүй нь мэдэхгүй тэгээд заастаа энэ гайтай юм байна гэдэг их сургуулиас нь зарцсан байсан. Тэгээд цалин хөлс өндөртэй байсан ч гэсэн 1764 онд Англи одоо гүн парламентын гишүүн маш нөлөө бүхий хүн өөрт нь нэг санал болгосон. Юу гэхээр хүүхдийнхаа хувийн багш болооч гэдэг. Тэр үед одоо юунууд дээд зэнданых нь хунтайж нар бол дандаа болцоо дандаа хувийн багшаар авч явдаг байсан хүүхдүүдээ. Тэгээд залуу Henry Scott-ыг аваад аялалд явсан. Аялал нь бол Франц хэлсэн байна. Анх удаа Парис орсон. Франц, Швейцар ингээд явсан. Энэ аялал бол мань хүнд бол маш их нөлөө үзүүлсэн гэж болно. Нэгсэндээ энэ номыг бичиж эхлэх гол шалтгаан Францаас үүссэн. Англид буюу Лондонгоос үүссэн бас. Юу вэ гэхээр хашир яагаад зарим улс, зарим газар хөгжил дэвшил, баян чинэлэг сайхан байдаг. Яагаад ийм ядуу, увайгүй одоо тийм ээ хүнд бэрхшээлтэй хүмүүсүүд байдсан бэ гэдгийг л хараал байсан. Бүх юм ерөөс. Энэ ялгаа ер нь юунаас болоод байна? Яагаад юм? За Францад байж байхдаа философчд буюу түүхчд буюу маш том одоо тэнд Монтескью бахын эдэртэй танилцаж тэгээ эдийн засгч нараас Волтер, Торгио, Кене эдэртэй танилцж байсан. Лозаннд бас очиж бас тэгээд профессорудаа үдшилтэд орж цаг зав гаргаж маш их маргаан өрнүүлж үзэл бодлоо солилцдог байсан. Францд хаширт бол маш их юм өгсөн л дээ. Юу вэ гэхээр нүд нээсэн гэж болно юм. Одоо яагаад ийм гоё тансаг байж болдгийг, ашиг хийж болдгийг.
Англиас тухайн үеийн Англиас бол Франц арай илүү хөгжилтэй байсан гэж хэлж болохоор. За Францад өшөө нэг чухал юм юуг харсан бэ гэхээр Кен буюу физиократууд гэж нэрлэдэг эдийн засгийн сургууль байдаг. Тэднэртэй танилцаж тэднүүдийн онолыг бол жоохон өөртөө бас шингээж авсан. Физиократуудын онол юу вэ гэхээр хөгжил дэвшил буюу баялаг, хөдөө аж ахуйгаас их сурвалжтай, хөдөө аж ахуйгаас их гаралтай. Суур баялаг бол хөдөө аж ахуй, газар тариалан гэдэг. Газар тариалангаас үр тариа ургуулж гарч тэрүүгээр цаашаага үйлдвэрлэл үйлчлэгээ явуулдаг. Тийм учраас физиократууд бол хөдөө аж ахуй дээр суурилсан. Ялангуяа Франц улс өөрөө вино, улаан буудаа, талах эднэрээр хамаагүй илүү англиас илүү байсан учраас бол физиократууд бол их одоо маш их нөлөөтэй байсан. Мэдээж физиократуудын онцлог нь юу байсан бэ гэхээр тухайн үеийн хаан засаглыг эсэргүүцдэг. Яагаад гэвэл хаан засаглал маш их өндөр татвартай байсан. Дээр нь төрийн оролцоо эдийн засагт маш их байсан. Тийм учраас интервенц маш их байсан, протекционизм байсан. Дотоодын үйлдвэрлэлийг хамгаалж ингээд татвардаг, импортын татвар, экспортын татвар байсан учраас тэрийг бол байнга эсэргүүцдэг. Нэгсэндээ чөлөөт худалдааг бол дэмждэг эдийн засгийн сургууль байсан. За ингээд би явж итэл нөгөө хунтайч маань нас сураад тэгээд үндсэндээ 3 жил аялал маань дууссан. Энэ аяллаа хугацаанд хаширт бол маш их зав цаг гарсан болохоор номоо бичиж эхэлсэн эхний хэсгээс нь. Тэ аялж байхдаа нөгөө хүүхдүүд нөгөө хоёртоо хичээл, ном зааж барьж ахаасаа их жоо хажуугаараа бас номоо бичиж эхэлсэн байна. За ингээд буцаад юунд Англид очсон. Англид очиод багшлах ямар сонирхолтой болсон. Ерөөсөө гол юм бол энэ номоо бүтээх, энэ номыг бичиж дуусгахад бол хэвэн бол маш их нөлөө үзүүлж одоо нэгсэндээ за дуусгах шүү гэж явж байгаад 1776 онд дууссан түүхтэй байгаамаа. Тэгээд 1790 онд Эдинбургт нас барсан. Ийм авчхан шиг намтартай. 1776 онд бид нар өмнө нь ярьж ирсэн онцлог жилээ. Ер нь бол хаасаагүй ер нь үүмээ самуу ер нь философи, эдийн засаг янз янзын бүүн болж ирсэн. Европ, дэлхийд даяар Англи төр ч ялгаахгүй, Америкч төр ялгаахгүй. Уурын хөдөлгөөрийг Ватт сайжруулж хамгийн гоёор нь гаргаж ирсэн он жилүүд байгаа. Энэ бол нэгсэндээ аж үйлдвэрийн хувьсгалын суурийг тавьж өгсөн маш том нээлт байсан. Мөн Джефферсон дээр бол Америкийн нэгдсэн улсын тунхагийг 7 сарын 4-нд баталж энэ бол гайхамшигтай бүтээл болж нэгсэндээ Америкийн нэгдсэн улс Английн колониос салах үндсэн суурийг тавьсан байдаг. Гурав дахь том бүтээл нь бол Томас Пейний Common Sense буюу одоо монголоор эрүүл ухаан эсвэл нийтлэг дэрэмж гэдэг юм орчуулдаг тийм. Энэ ном гарч ирж бас их нөлөө үзүүлсэн юу вэ гэхээр Англи болон Франц улс хаан засаглаасаа татгалзаж парламентын засаглал руу шилжих зүйтэй гэдэг шинэ ижээнүүд гарч ирж тэгээд нэгсэн Томас Пейн эндээс хамаг мөнгөө зарцуулж Францын хувьсгалыг хийх суурийг тавьсан байдаг. Энэ ном нь анх 100 мянган ширхэг хэвлэгдээд тэр дороо борлогдож исэн гайхалтай ном байдаг. За бүтээл рүү оръё. Адам Смит. Тэгэхээр ярихаас өмнө Адам Смит Англи улс ер нь ямар байсан бэ гэдгийг бас ойлгох нь зүйтэй. Яг ямар нөхцөлд байсан суурь нь тийм. Англи буюу тухайн үед бол ерөөсөө меркантилистууд ноёрхож ирсэн. Меркантилистууд гэж юм бэ гэхлээр та нар мэдэх байх та эдийн засгийн сургууль гэсэн хүмүүсүүд бол юу вэ гэхлээр баялаг гэж юу юм гэдгээр баялаг бол алт мөнгө хоримтлуулж хадгалахыг үздэг меркантилистууд. Нэгдүгээр баялаг бол алт мөнгийг яаж хоримтлуулах вэ? Улааж, авж, дээрэмдэж, колоно өөр усаас ингэж авч яах тийм суур үзлэн баялаг. Нөгөө талаас меркантилистуудын онцлог нь бол экспортыг дэмжин, импортыг хориглоно гэдэг. Тэгэхээр экспорт хийж байгаа тухайн орн юу экспортлж ин үйлдвэрлээд гаргаж ин тэрийг л дэмжинэ. Юм оруулахгүй үндэсний үйлдвэрлэл. Манайхаараа Монголоор бол үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүл одоо дэмжиж байгаа утнаас протекционист бодлого явуулж маш их өндөр гайлын татвар тавьж хориг тавьж гаднаас бараа оруулдаг байсан. 100, 200, 300% татвартай байсан.
Тэгээд төрийн оролцоо бизнест маш өндөр байсан. Татвар маш өндөр. Зохицуултууд маш. Ийм үед англи маш ядуу зүдүү байсан. Энэ ядуурлын гол их сурвалж нь меркантилистууд байсан. Меркантилистууд дотор эдэн дотор хамгийн чухал үүрэг юу байсан бэ гэхээр тэр төртөө сүлбэлцсэн компаниуд, худалдааны компаниуд үйлдвэрлэгч нар байсан. Тэд нэр хувилдаж тэр татвар буюу тэр хамгаалтыг тавьдаг байсан. Хамгийн том жишээ нь East Indian Trade Company гэж одоо хамгийн алдартай монопол байсан. Монопол хэдэн удаа дампуурж исэн, хэдэн удаа сүрж исэн, тэгээд авч явж тэгээд энэ маань өөрөө буцаагаад Англиг хамгийн ядуу орн болгоцсон байсан. Өвөөгүй ядуу. Меркантилистуудаас болоод Англи улс бусад орнуудаас маш ядуу байсан. Ядуурл маш их байсан. Тань сонсогч байна уу? Монгол яг тийм шүү дээ. Өнөөдрийн Монголд меркантилистууд ноёрхоод 30 хэдэн жил болж байгаа шүү. Экспортыг дэмжин, импортыг хориглоно гэдэг. За тэр нь юу вэ гэхээр зис, алт, нүүрс өөр юу байдгийг те ноолор зөвхөн экспортлж мөнгө л олох чухал. Монголын засгийн газар бол цэвэр меркантилистууд. Меркантилистууд юу хийдэггүй ядуурл бүтээдэг. Тэгэхээр Монгол ядуу байна л гэсэн. За хазаачлаа. Sorry. За Англи тийм байсан. Тэгэхээр Адам Смит бол Жамсны эрхчлөөний тогтолцоог гаргаж ирсэн. Төгс тийм ээ эрхчлөө нэгсэндээ Английн laissez-faire буюу laissez-passer гэдэг. Бүгд бидний зөнд нь орох, бидэнд бити садаавал бид өөрсдөө юмаа хийгээ явъя гэдэг. Гэхдээ Смит бол өөрөө яг энэ Францын үгийг laissez-faire гэдгийг бараг хэрэглэдэггүй байсан. Хэрэглэх дургүй байсан. Тэгээ англичууд Француудаас энэ үгийг авч тийм ээ зөндөө сонсч ашиглаж исэн ч гэсэн хэрэглэдэггүй байсан. Тэгэхээр Смитийн гол санаа юу байсан бэ гэхээр яаж жирийн иргэдийг тэр ядуу байгаа жирийн иргэдийг ажилчдыг тийм амьдралын сайжруулах уу гэдэг дээр л гол анхаарлаа байнга тэрнийг харж ажиллаж. Гудамжаар хийж байгаа 8-ачд арилжаа худалдаа хийж байгаа хүмүүсүүд үйлдвэрт ажиллаж байгаа ажилчид өдрийг бүгдээр ингэ. Тийм учраас хашрын бүх анхаарал бол ерөөсөө яаж н доод зиндааны хүмүүсүүдийг доод ангийг тэдний сайн сайхны төлөө тэднийг яаж тийм хангалуун амьдралтай болгох уу гэдэг дээр гол анхаарлаа хандуулж байна. За нэгсэндээ хоол хүнстэй, орон байртай, хувц сунартай, дарлаараас ангичсан, бүгдд нь хүртээлтэй, баялагын их үсэр юунаас гараад байна вэ гэдгийг л олж хайх ажил энэ номноос эхэлсэн юм байна. Тийм учраас хашир өөртөө асуух байсан. Баялагын их сурвалж юу юм? Баялаг гэж юу юм? Баялаг яаж бий болдго юм бэ гэдэг утгаар гаргаж ирсэн. Тэгэхээр манай Монголын засгийн газар баялаг бол меркантилизм гэж байгаа шүү дээ. Тэгээд хөгжихгүй ядуурж байгаа шүү. Тэгэхэд энэ одоо өөр юм гаргаж ирж байгаа тийм. Баялаг гэдэг бол юу юм бэ гэдгийг. Энэ ном бол эдийн засгийн ухааны түрүүн би хэлсэн тийм. Эдийн засгийн ухааны суурийг тавьсан. Тэ амьдралын энгийн үйл хэрэг судалдаг ухаан. Эдийн засаг бол. Үзүүлсэн нөлөөгөөрөө Библийн дараа ордог. Ер нь бол маш их нөлөө үзүүлсэн. Бүх улс оронд энэний нөлөө ороогүй гэж бараг байхгүй. За ингээд аж үйлдвэрийн хувьсгал тухайн үед ингээд эхэлсэн байгаа энэ номны ачаар. Соён гэгэрлийн үе ихсэн. Өрөмдөд гинт одоо өрөмдийн буюу одоо гэсэн Англи, Франц гэдэг улсууд бол хөгжил цэцгэлж эхэлсэн байгаа. Смит өөрөө цэвэр яг либерал хүн байгаагүй. Гэсэн либертар гэх юм уу, либерал гэх юм уу хамаатай. Бизнесмэнүүд буюу үйлдвэрлэгч нар тийм таатай байгаагүй. Яагаад гэвэл тухайн үеийн бизнес эрхэлдэг тухайн үеийн үйлдвэрлэгч нар дандаа меркантилист бодлогод хамаардаг гэсэн. Нэгсэндээ төртөө шүлбэлтсэн кроны буюу клиентизм буюу эсвэл одоо юу гэдэг чинь те картел маягийн те монопол үүсгэсэн тийм одоо бизнес үйлдвэрлэгч нар их байсан болохоор тэдэнд их дургу шунхай те сувдаг үйлдвэрлэгчид капиталистууд гэж их таатай ханддаг байсан. Тэгэхдээ тэднийг хүлээн зөвшөөрөхөөс аргагүй байдаг. Яагаад гэвэл
Тэд бол эдийн засагт маш их чухал хүмүүсүүд маш их нөлөө үзүүлдэг баялаг бүтээхэд ач холбогдол тэдний хөрөнгө маш их хэрэгтэй гэдэг утгаараа хүлээн зөвшөөрсөн арга байдаг. За сонирхолтой нэг юм байдаг. Сая түрүү энэ дээр Эдинбургт очиод гайлын байцаагч болсон. Энэ их сонир парадокс. Нөгөө протекционизмыг эсэргүүцээд яваад байдаг хүн маань өөрөө гайлын байцаагч болсон. Аав нь гайлын байцаагч байсан учраас. Тэгээ найзууд нь хүмүүсүүд нь танил тал нь бүгдөө шүүмцэсгүй. Чи ч одоо юу вэ? Нөгөө чөлөөт худалдааны хүн чинь тийм ээ татвар авах гээд ингээд сууж идэг гэдэг. Тэгээ тэр нэг бас нэг хүчээр шалтгаантай байсан ба. Гэхдээ тэрийг бол маш өндөр цалинтай байсан. Нэгсэндээ тэтгэр юм уу цалингаас болж тэгсэн байдаг. Нэг талаас нөгөө талаас аавынхын бичиг баримтууд тэр чигээр нь үлдсэн байсан. Аав нь гайлд ажилладаг байсан учраас бас байцаагч байсан тийм. Тэр бичиг баримтуудыг судалж статистик мэдээлэл маш авч ирсэн. Статистик тоо байна. Нас орохынхаа бие нүгдээр нас орохынхаа өмнө бүх гар бичмлүүдээ найзуудаараа устгуулсан, шатаалгасан түүхтэй. Дараа нь бүх хувцаа бас шатаалгасан. Тэгээ хувцаа харсан чинь дандаа тийм ээ өөр улсад үйлдвэрсэн хувц байж л дээ. Англид үйлдвэрсэн хувц биш баг. Тэгээ яасан юм мэдгүй би бүх хувцаа шатаасан, бүх ном бичгээс шатаасан, маш их том бас гайгүй бүтээлүүд байсан. Тэргээ бүгдийг шатааж дуусгасан байдаг. Ийм түүхтэй. За ном руу норъё. Энэ AI бас их дураараа эндээс амар муха дураараа юм билээ те. Юм өгөхлөөр өөрөө дураараа зохиож ураа те. Ингээд ном нь одоо юу гэдэг чинь 5 номноос бүрднэ гэсэн чинь 1 2 3 4 5 гэдэг дураараа бичээд ингээд нэг сонин мэтэл хийцэн. Бас их жоохон юу юм билээ шүү AI. За баялагын их сурвалж юу юм бэ гэдэг гол асуудал тавьсан тийм. Баялагын их сурвалж бол хөдөлмөрийн хуваар гэдгийг бас. Тэгээд тэрийг та нарын нэг алдартай зүүнний үйлдвэр дээр танилцуулдаг. Зүүнний үйлдвэр биш шүү. Pin гэдэг. Одоо энэ нэг гар утсан дүр дээр чи баялагчтай тийм Map-тай Google Map-тай ингээд энд очно гэдэг нэг ийм улаан товчтой гэдэг нэг зүү байдаг шүү дээ. Тэгээд тэрийг сэлбүр зүгөө зарим нь хэлж байгаа. Сэлбүр зүг чи арай өөр. Тэгээд зарим ойдчноос чинь хатгуур зүг гэх нь арай зүйтэй юм билээ. Тэгэхээр нэг юм ойдог зүү биш шүү. За дээрээ товчтой юм улаан юутай зүүнний үйлдвэрийг товчсон байна. Тэгээ юу гэсэн бэ гэхээр хөдөлмөрийн хуваар бол баялагын суурь юм байна. Их сурвалж юм байна. Нэг зүг нэг хүн хийвэл эхнээс нь бүх үйлдэл тастаад, ирлээд, толоогоо хийгээд ингээд гаргуул өдөрт 20 зүү хийх юм байна. 10 хүн ингээд суугаад нэг нь тастаад нэг нь ирлээд нөгөөх нь ингээд ингэх юм бол 4-5,500 хийх юм байна гэдэг. Энэ бол юу нэ гэхээр ерөөсөө бүтээмж өсөж чинь маш их бүтээлч хөдөлмөр байна. Энийг бол ерөөсөө ганцхан хөдөлмөрийн хуваарлал зохицуулж байна. Энэ хөдөлмөрийн хуваар бол цаанаасаа өөртөө бүх хүмүүсүүд өөрсдийн ашиг сонирхол дээрээ суурьж хийж байгаа болохоор бүтээмж нэмэгддэг, бүтээж productivity өсдөг юм байна гэж байна. Нэгсэндээ дамжлага үүсэж байна, хүмүүс нь мэрэгшдэг, бүтээлч байдал болдог. Тэгээд дараа нь мэдлэг дээшилдэг. Дамжлага болгоноос мэдлэг нь дээшилж чинь мэдлэгтэй болж чинь ингээд баялагын их үүсвэрийг мань хүн бол хөдөлмөрийн хуваарлал гэж гаргаж ирсэн нь энэ бол гайхалтай. Өнөөдөр хүртэл бид нар хөдөлмөрийн хуваараар бүх зүйлээ зохион байгуулж явж байгаа. За тэгээд дараа нь мэдээж энэ мэдлэгийн солилцоо гэдэг чухал байгаа. За бүтээгсэн бүтээгдэхүүнээ чөлөөтэй арилжаалах бол маш чухал юм байна. Ямар нэгэн одоо дарамт саадгүй, гайлын татваргүй, хориг саадгүй арилжаалах нь бол хоёулаанд нь ашигтай арилжаанаа win-win зарчим байдаг. Тэрнээс нэг нь хождог, нэг нь хожигддаг гэдэг худалдаа байхгүй. Ямар ч юм. Тэгээ манай одоо Монгол улс тэгээд байдаг шүү дээ. Экспорт, импорт хийгээд тэгээд ашигтай алдагдaltaа гэдэг. Тэгээд тэр чинь алдагдал гэж юу яриад байгаа юм бэ? Тэгээд наад чинь ашигтай л болол тэр импортын бараа авж байгаа шүү дээ. Тийм болохоор сонин тэр меркантилистуудын зүйл те. Олон улсын худалдааны балансыг нэгсэндээ бүгдд нь ашигтай гэдэг онолыг энэ номороо гаргаж ирж баталсан байна. Маш их олон жишээгээд, маш их олон анализ зар гаргаж ирсэн.
За саяны хэлсэн бас нэг эдийн засгийн буюу баялагын өрсөлдийг юу хангаж ийн үү гэхээр мэдлэг гэсэн оюун ухаан сэтгэлгээ мэдлэг хэдий ч нэг мэдлэг хоригдлогт нь улс орн хэдий ч улс орн баян болно гэсэн. Тэгэхээр бид нар одоо ингээд мэдлэгээ тэлж гинэ гэдэг чинь Монгол баяжих гал байна гэсэн үг шүү. Жохон. За хөвчгөөл байна гэсэн. За энэ номыг одоо 200 хэдэн жилийн дараа л харж байгаа шүү дээ бид нар. Өмнө нь 20-той байсан ном шүү. 20-той байсан 1990 он хүртэл хэн ч энийг орчуулах хэрэг байхгүй. Тэгээд 1-2 дугаар номын нэг жохон ийм орчуулсан нэг хүн байсан. Чимдийн инхээгээд. Тэр над дээр ирээд би энийг орчуулсан шүү дээ. Ямандаг үг гэдэг. Тэгээд тэрнээс хойш 240 хэдэн жилийн дараа монгол хэлэнд анх удаа гарч ирлээ шүү дээ. 20-той ном маань те гайхамшигтай. За энэ гадаад худалдаанд энэ бүх одоо үйлдвэрлэл тий хөдөлмөрийн хуваарлал, хөдөлмөрийн бүтээмж нь тий бүгд бол ерөөсөө үл үзэгдэгч гарын нөлөөгөөр явагдаж байна гэдэг ярьсан. Энийг хинч төлөвлөөгүй. Төрөөс ялгаагүй төвлөрсөн төлөвлөгөөнд орж та нар ингэж хийн шүү, ингэж хийн. Энэ өөрөө аяндаа бий болсон тогтцсон байгаа. Замбраагүй юм шиг мөртлөө маш сайн зохион байгуулалтад тогтсон өөрөө аяндаа тогтдог систем байгаа. Нэгсэндээ спонтан жорж буюу бид нар хайкийн номон дээр гарч ирсэн зүйл энд гарч ирж байна. Нэгсэндээ хайк гэднэр бас эндээс авсан гэсэн. Мэдлэгийн солилцоо тий аяндаа бий болдог дэг жон буюу өөрөө аяндаа тогтдог. Хин нэгэн энийг төлөвлөөгүй, хин ч энийг төлөвлөж чадахгүй, боломжгүй. Ягаад гэвэл төрд тэр мэдлэг нь байхгүй. Нимхэн жоохоо тийм учраас манай төрийнх нь дандаа фейлддэг, үйлдвэр барих гэж фейл, алт фейл гэх мэтлэн ингээ хазаах гэдэг юм аа. За sorry. Ном руугаа орж байна. Хашир мань хүн бол хөдөлмөрийн хуваар за хөдөлмөрийн хуваар маань өөрөө үнийн системийг бий болгодог. Тэ? Бид нар өмнө ярьсан үнийн систем яаж тогтдог юм бэ гэдэг тэ. Энэ үнийн систем нь өөрөө өрсөлдөөнийг бий болгодог. Энэ өрсөлдөөнөөс шин санаа, инициатив, шин бүтээгдэхүүн гардаг. Энийг хүн бүхэн мэднэ. Энийг анх Адам Смит гаргаж ирсэн байна шүү. 250 жил юм гайхалтай. Үнийн системийн талаар дахиад ярина за. Үн гэж юу юм бэ? Бүх маргаан үннээс болдог. Үн буюу үнцэн буюу үнэлэмж гэдэг зүйлээс байна. Энэ маань өөрөө дахиад хэлээ үл үзэгдэж байгаагүй өөрөө тогтдог систем. Энэ маань хувь хүмүүсийн ашиг сонирхол төр тулгуурж бий болдгоо гэсэн санааг дахин гаргаж байна. Тэгээд Смит бол би дахиад хэлье үйлдвэрлэгч худалдаачдыг бол хамгаалж байгаагүй. Хэрэглэгчд буюу ажилчдыг хамгаалж ирсэн. За бизнесийг биш хэрэглэгчд буюу Австрийн сургуулийн бид нар өмнө ярьсан шүү дээ. Гол анхаарал хэрэглэгчдээр суурилж исэн шиг Адам Смит бас яг хэрэглэгчдээр анхаарал хандуулж ирсэн. Хэрэглэгч тэ жирийн хүмүүсүүд яаж юм. За аривч төрийн асуудлаар аривч хүчтэй төр данхар төрийн эсрэг байсан. Дараагийн нэг онцлог нь мөнгөний тогтолцооны системийг бас энэ номд дурдсан байдаг. Улсын төсөв тэнцвэртэй байх ёстой гэдэг. Мөнгөний нийлүүлэлт өсөж болохгүй. Энэ нэг сонирхолтой бид нар өмнө хэлсэн мөнгөний инфляц юунаас болдог бол юмны үн юунаас болдог вэ гэдгийг Адам Смит, Хьюмидер аль дээр үед гаргацсан байсан шүү. Энэний өмнө Кантилон гаргацсан байсан тийм. Тэрнтэй адилхан ялгаа байхгүй энэ номон дээр мөнгөний нийлүүлэлт хэвлээд мөнгө нийлүүлээд зах зээлд оруулаад байх юм бол инфляц өссөн, юмны үн өснө гэдгийг бас дурдсан байдаг. За бас нэг сонирхолтой юм бол чөлөөт банкыг бас сайн дэмжсэн байдаг. Банкнууд бас ялгаа байхгүй бараа бүтээгдэхүүнээ санал болгож өрсөлдөх ёстой. Чөлөөтөө зах зээлд ажиллах ёстой гэдэг санаа гаргаж ирж байсан. Монополид үдч чаддгүй байсан. Давуу эрэхтэй. Тэ? Онцгой эрэхтэй корпорацууд тэр компаниуд, пүүс, тэр гадаад худалдаа хийдэг компаниуд бол ерөөсөө үзэж чадахгүй. Хамгийн муухай ядуурлаг бий болгож байгаа суурь шалтгаан гэдэг байсан. Тусгай ашиг сонирхлын группүүдийг бас үзэж чаддаггүй байсан. Нэгсэндээ өнөөдрийн бид нар хэлдгээр данхар төрийг бол
эсэргүүцдэг байсан гэсэн үг маа. За үндсэн 4 төрлийн үүргийг бол гаргаж иржсэн шүний манаач гэдэг. Нэг нь бол инх тайван аюулгүй байдал, хангах айрамтай байх ёстой. Өмчлөх, эрх хамгаалах шудраг ёс буюу шүүх засаг буюу систем тогтц бий байх ёстой. За дээр нь зам, гүүр, бонд буюу дэд бүтцийг төр хариуцах ёстой гэж номлож ирсэн. Эцэст нь боловсрол бол бүх нийтийнх байх ёстой гэдэг ийм 4 зарчмыг, суурь зарчмыг тавьж оруулж ирсэн байдаг юм аа. За номон дээр миний зүгээс анхаарах хэдэн санаануудыг авч та бүхэнд танилцуулъя. Нэгдүгээрт нь бол энэ бол капиталын тухай онол байгаа. Тэ? Эдийн засгийн өсөж юунаас шалтгаалах юм бэ гэдэг. Эдийн засаг, баялаг бүтээгдэхүүн юунаас шалтгаалах юм бэ гэдэг. Нэгдүгээр хөдөлмөрийн хуваар гэж бид нар түрүү ярьсан. Дараагийн эдийн засгийн өсөлтийг бол капиталын хуримтлал бий болгоно гэдгийг анх гаргаж ирсэн. Нэгсэндээ тэр капитал нь хинийх юм бэ гэхээр хөрөнгөтнүүд их. Капиталистууд их, фермерүүд их. Тэднүүдийн хөрөнгө хуримтлал ашиг нэмэгдэх тусам эдийн засаг өснө гэдгийг гаргаж ирсэн. Өнөөдөр ялгаа байна. Энэчнээс нэг капитал хадгалсан уртчилгаа гэдэг имийг мань өсөр гаргаж ирсэн байгаа. Тэр юу вэ гэхээр тэр капиталистууд буюу хөрөнгөтнүүд тухайн жил хүмсүүдэд ажилчдад цалин олгохын тулд уртчилгаагаа хадгалж авах хэрэгтэй. Гэсэндээ жилийнхаа цалин хадгалж авах хэрэгтэй. Энэчнээс цалингийн фонд гэдэг, цалингийн сан гэдэг юм гарч ирсэн байна. Нэгсэндээ трийг хадгалаад тэгээд фермерүүд одоо пойлон дээр ажиллаж байгаа тариаланчдаа ингээд өгөөд цалингаа өгж явах хэрэгтэй жилийнхаа. Тэрнээс цалингийн уртчилгаа буюу юу гэж гарч ирсэн байна. За капиталыг 2 төрөлд хуваасан байгаа даа. Нэг нь эргэлтийн гэдэг нь хаана бүгдээрээ мэднэ. Саяны хэсэг, цалингийн сан, эсвэл бэлэн мөнгө, кэш. Нөгөөх нь эргэлтийн бус байшин үйл хөдлөх хөрөнгө. Энэчнээс ашиг ба хоримтлал их байвал шинэ хөрөнгө оруулалт нь ажлын байр нэмэгдүүлнэ, ажлын байрны хөгжил цэцэрлэг авчирна гэдэг өнөөдрийн бидний хүн бүхний мэддэг зүйлийг бас дахин дурдж ирсэн байна. За дараа нь сонирхолтой нэг юм юу вэ гэхээр saving is spending theorem-ыг гаргаж ирсэн. Тэр нь юу вэ гэхээр хуримтлал хэдий ч нэ их бий болох юм бол тэр нь буцаад дахиад зардал үрж эхэлнэ. Нэгсэндээ дахиад хөрөнгө оруулж эхэлнэ. Энэ нэгсэндээ сэйн зах зээлийн хуулийн суурь юм байгаа. Нэгсэндээ энэ чэнэс мөнгөний хууль сэй санаагаа авч гаргасан байдаг. Хөдөлмөрийг бас 2 хуваасан байдаг. Бүтээлч бус гэдэг. Бүтээлч гэдэгт нь бүх бараа таваар цалингийн фонд эдрийг оруулдаг. Бүтээлч бус гэдэгт нь үйлчлэгийг оруулж байсан. Гэхдээ энийг хэрэгцээгүй гэсэн байна. Гэхдээ энэ алдаан шүү дээ. Энэ яадаг гэсэн үйлчлэгээ болж чухал байсан өнөөдөр. Тухайн үед бол үйлчлэгийг бол ашир ойлгоогүй байсан учраас энэ бол хэрэгцээгүй хөдөлмөр гэж ангилж байсан. Капиталын онол. Дараа нь үнэмдэмжийн онол гэдэг. Үн цэний онол гэдэг. За энэ хамгийн том асуудал гарч иж байгаа юм байна. Хашир бол зам ёсны үн, зах зээлийн үн буюу солилцооны үн гэдэг 2 юм ангилсан байдаг. Нэг нь өртгөөрөө, нэг нь эрэлт нийлүүлэлтээр. Эндээс үнийн парадокс буюу та нар мэдж байгаа бах те нөгөө нэг алдартай ус, цэвэр ус, очир алмазын кейс гарч ирдэг. Энэ маань өөрөө зөрчилдөөнтэй их маргаан дагуулсан асуудал. Хашир юу вэ гэсэн бэ гэхээр их хэрэгэлдэг зүйл үнц нь багтаа хямдхан байна. Ус их хэрэгэлдэг. Тийм учраас хямдхан байх хэрэгтэй. Хямдхан байна. Огт хэрэгэлдэггүй зүйл, маш бага хэрэгэлдэг зүйл маш өндөр үнэтэй гэсэн. Учраас мэс. Үнийн үнцний логик зөрчилдөөн гэж ирсэн. Өөрөө өөртөө тэрэндээ бас эргэлзэж юу лээ яавлаа гэдэг ингээд эргэлж ирсэн. Нэгсэндээ барааны үнийг Смит юугаар тодорхойлж ирсэн бэ гэхээр тухайн бараанд шингэсэн хөдөлмөрийн хөлсөөрөл тодорхойлж ирсэн байна. Энд тэдэн хөлс
цалин хөлс орсон байна. Тийм учраас энэ бол энэ барааны үн гэж тодорхойлж байна. За дараа нь хуваарлтын тухай онол байна. Хуваарлтан дээр анги болгож хуваасан. Анх удаа тийм. Ажилчин анги, капиталистууд, газрын эд гэдэг ингээ 3 ангийг хувааж гаргаж ирсэн. Ажилчин анги цалин авна, хөдөлмөрийн хөлс авна, капиталистууд буюу хөрөнгөтнүүд нь ашиг авна, газрын эзэд нь түрээс буюу рент авна. Тэр үед бол бүх газар Англи болон Америкт бол бүгд хууих байсан. Төрийн газар гэж бараг байхгүй байсан. Ингэж 3 анги гаргаж ирсэн. Тэгээд цалин гэж юу юм бэ гэхээр энэ номон дээр байгаа. Цалин гэдэг бол ажилчны амь зуух хөлсийг хийж байгаа. Амь зуух хөлс шүү. Сайхан амьдрах биш. Ерөөс амь зуух хөлс цалин гэж тодорхойлсон. Ашиг гэж юу юм бэ гэсэн чинь ашиг бол дахин хөрөнгө оруулалт хийх цалингийн сан гэсэн. Тэ? Дахин хөрөнгө оруулалт. Яг гэвэл ашигтай хуримтлал бий болго тэрийг реинвест хийж нэгсэндээ спендинг хийж дахиад хөрөнгө оруулалт хий гэсэн. За тэгээд энэ хоёр бол сайхан. Окей. Энэ их муухай гэсэн тэ газрын эзэдийг их муулсан. Энэ юусоо хэрэгцээгүй. Тэгээд ямар ч юу ч бүтээхгүй зүгээр рент аваад суугаад байдаг. Тэгээд юмны үн өсөглөө рент өсгөөд байдаг. Тэгээд газрын эзэд их дургу юу гэсэн сайнгүй ханддаг байсан. За ийм 3 чухал юмыг Адам Смит бол гаргаж ирж одоо энэ номон дээр маш их анализ, маш их жишээ тавьж гаргаж ирсэн байдаг. За өнөөгийн үед буюу нэгсэндээ орчин үеийн шинжилгээ ухааны, эдийн засгийн шинжилгээ ухааны алдаанууд нь юун дээр байсан юм бэ гэдгийг бас ойлгох маш чухал зүйтэй энэ номон дээрээс. Дутуу орхисон зүйл. Хашир 12 жилийн номыг бүтээхдээ дутуу бас орхисон зүйл мэдээж байгаа шүү дээ. Тэр дутуу орхисон зүйлүүдийг юу юм бэ гэдгийг л одоо ярина. Тэгэхээр дутуу орхисон зүйл юу вэ гэхээр барааны үндэс нь буюу хэрэглээнээс хамаарна. Ойлгомжтой. Смит бол хэрэглээг үнээс нь салгасан, хоорондоо холбогдлгүй гэж авч үзэж байсан. Маш том өндөрсөн тийм. Барааг хэрэглээний тийм ээ ус тийм солилцооны очир алмаз гэж хоёр хуваасан. Хэрэглээний төлөөх үйлдвэрлэл, солилцооны ашигын төлөөх үйлдвэрлэгээд бас хоёр хувааж өгсөн. Энэ бол айгүй том алдаа. Энэ нэгсэндөө тийм социалист буюу зүүнний үзэлтэй хүмүүсүүдэд ингээд бэлэг ингээд тортыг бариад өгчихсөн. Өгөөж өгнө. Хэрэглэгч үйлдвэрлэгч хоёрыг хооронд нь зохицол үн гэж тийм олж хараагүй. Бид нар өмнө ярьж ирсэн те хэрэглэгч үйлдвэрлэгч хоёр хоорондоо тохирж иж үнд гардаг. Хэрэглэгч үнд дотоод гэдгийг харж хараагүй. Гол анхаарал нь дахиад хэлье хөдөлмөрийн хуваарлт дээр байсан. Хөдөлмөрийн үн хөлсөд үн цэн буюу хөдөлмөрийн хөлсөндөө гол анхаарлаа хандуулад байсан. Энэ нь өөрөө буцаагаад өртөгд ингээ хандуулад байсан учраас түүний шат болох Малтус Рикардо нар энийг цааш нь хөгжүүлсэн байдаг. Юу гэж хөгжүүлсэн бэ гэхээр буруу зүг рүү аваа явцсан. Социализм байгуулах, социализм руу тийм ээ ашиглахад тийм ээ хөшүүрэг болгоод өгч гисэн гэсэн суурийг тавиад өгсөн гэсэн. Нэгсэндээ хоёр түүний хамгийн одоо мил ус ялгаа байхгүй. Буруутай. Ийм учраас энэ тийм юу болор бол гэдэг энэ ий авастаар дураараа өргөчж. Сони юм оруулч тий. Тэгэд үйлдвэрлэлийг нэгсэндээ үйлдвэрлэлийн хуримтлалыг олж хараагүй. Нэгсэндээ үйлдвэрлэлийн хуримтлалаас нь салах юунаас нь хуваарлтаас салгаж өгсөн тий. Үйлдвэрлэлийн хуваарлтыг тий үйлдвэрлэлийн нэгсэндээ хуваарлтаас салгаж өгснөөрөө тий сая хэлсэн би социалистууд буюу коммунистуудад одоо идэж болгоод өгсөн. А хуваарлт нь зөвхөн ангид байна гэж саяны түрүүн гарсан 3 ангид л хуваарлах хэрэгтэй гэсэн. Үйлдвэрлэлийн хуваарлтыг авч хэлсэн. Энэ нь өөрөө Карл Маркст бэлэн хол болчихсон. Энийг цааш нь Карл Маркс авч яваад Адам Смитээс ийм юм биш үү? Хуваарлт ерөөсөө нийгэм хуваарлтыг бол ерөөсөө зөвхөн ангид нь хуваах хэрэгтэй. Ажилчин анги, капиталистууд газрын эзэд хуваах хэрэгтэй. Тэрнээс
үйлдвэрлэлд хуваарлал байхгүй гэдэг. Ийм нэг жоохон хамгийн том алдаа хийсэн байгаа. Тэгээд эндээс нь марксистууд буюу социалистууд юу гаргасан бэ гэхээр төр хуваарлтыг дахин хуваарлт хийж болно гэдэг онлоо гаргаад ирсэн. Дахин хуваарлт. Баялагын дахин хуваарлт бол коммунизм, социализм. Манай Монголын засгийн газар баялагын дахин хуваарлт хийдэг. Юу бүтээж ийн гэхээр социализм бүтээж байгаа өөрөө ч баг. Бид нар өмнө ярьсан. Тийм учраас энэчнээс энэ хуваарлтын онлоос дутуу хийснээсээ болж энийг Рикардо, Малтус эдний юмыг гаргаж ирж цааш нь энэ Маркс өгөөж болсон. Нөгөө талаас Малтус, Рикардо нар бас Адам Смитийн шавнар энэ номноос нь хазаагаа явуулсан. Малтус нь юу руу хазаасан гэхээр дан мэдэн тэ хүн амын өсөлт хитэх байна. Хүн амын өсөлт хитэх байгаа учраас хүнс хангаж дийлэхгүй өсгөлэн болно, ядуурл болно. Маш их одоо муугаар дандаа өсөлдөг байсан. Дэлхийн ертөнцийг Малтус. Тийм учраас хүн амаа цөөлөх ёстой гэдэг онол гараад ирсэн. Өнөөдрийн уур амьсгалыг өөрчлөх гэж байгаа environmentalistууд, ногоо намынх нь элдв янзын вокчууд чинь бүгдөө энэ Малтусын онолоор явж байгаа шүү. Хүн амыг цөөлөх. Тэ? Нэгсэндээ дэлхийн дулаарлыг ярьж байгаа хүн бүхэн дэлхийн одоо уур амьсгалын өөрчлөлтийг ярьж байгаа хүн бүхний суур нь энэчнээс үүдэг. Малтусын хүн амыг цөөлж цөөхлөх амьдрий гэсэн юм. За дараа нь Рикардо байна. Маш их буруу тийшээ хазаалгасан юу вэ гэхээр дахин хуваарлтыг ашигаар гаргаж ирсэн. Баялагын дахин хуваарлтыг. Ингээд нэгсэндээ эдийн засгийн ухаан маань ингэж оргилдоосоо гарч ирээд уналтанд орсон. 100 гаруй жил гаццсан. Яахаа мэдхээр байгаад. Яанаа. Үн гэж юу юм? Энэ хуваарлт гэж юу юм? Үн юунаас бүрддэг юм гэдэг ингээд сонирн байдал. Мохордол зогсон байдал гэж. Адам Смитийг хэн аварсан бэ гэдэг. Гурван эдийн засагч Англид, Францад, Австрид гуруулаа яг зэрэг цоошин нуулыг гаргаж ирсэн байна. Унац таашаалын хувьсгал. Юу вэ гэхээр хамгийн түрүүнд үн цэний асуудлыг тэ нөгөө үн цэний парадокс зөрчилдөөнийг тайлбарласан. Ус нөгөө алмаз тэ маш сайн тайлбарласан. Энэ гурван эдийн засагчид нар энэ Джейвонс, Валра, Менгер гэдэг гайхамшигтай эдийн засагч нар. Нэгнийх нь улс төр эдийн засгийн ухаан онол гэдэг ном гаргасан байгаа. Валра бол цэвэр эдийн засгийн элемент гэдгээ, Карл Менгер бол эдийн засгийн зарчмууд гэдэг хамгийн одоо Австрийн сургуулийн хамгийн суур номыг гаргаж ирсэн байдаг. Энэ дээр юуг гаргаж ирсэн бэ гэхээр гол юм нь бол ерөөсөө субъектив үнэлэмж. Альва үндсэн үнэлэмжийг тухайн хэрэглэгч өөрийнхөө ашиг сонирхолд нийцсэн субъектив үнэлгээгээр л сонгож авч үн тогтдгоо гэдгийг гаргаж ирсэн. Саяны Марксаас арай өөр. Бид нар энийг өмнө нь ярьж ирсэн. Үн гэж юу юм бэ гэдэг талаас тийм. Тийм ч бас энэ яг нэгэн зэрэг хэдэн онд байлаа да энэ чинь 1800 хэдэн 100 жилийн дараа ингэж гаргаж иж нэгсэндөө үн цэний талаар үнний талаар субъектив эрэлтийг бий болгож гаргаж ирснээр Адам Смитийг аварсан. Эцсийн хэрэглэгч эрэлт хэрэгцээний үн тодорхойлно тийм. Ус элбэг дэлбэг тийм багунтай гэсэн ховор алмаз их үнэтэй гэсэн энэ бол утгагүй буруу зүйлээ гэдгийг бол баталж гаргаж ирсэн. За Менгерийн онол дээр нь өшөө нэмж хэлэхэд бол үндэмж тийм үнц нь бол хэрэглэгчээс эхэлнэ. Нэгсэндээ энэгээрээ марксистууд бол маш том цохилт өгсөн. Үгүй шүү тийм байхгүй шүү гэдгийг цэглэж өгсөн. Микро эдийн засгийн суурийг тавьсан Менгер. Нэгсэндээ микро эдийн засгийн суурийг унцын таашаалын энийг суурийг тавьснараа макро эдийн засаг, микро эдийн засгийг холбож өгсөн. Субъектив үнэлэмж буюу субъектив байдлаар хандж байгаа учраас үн хизээж доктортой байхгүй. Манай засгийн газар үн доктортой байхыг хүсдэг. Үн хизээж доктортой байхгүй. Баян өөрчлөлтөнд та нарын сонголт, та нарын хандлага өөр учраас хувь хүмүүсийн сонголт дээр суурилдаг учраас үн янз янз байдаг. Баян өөрчлөгдөг. Яагаад гэвэл үнд мэдлэг, мэдээлэл суурилсан байдаг. Тэр мэдлэг, мэдээлэл нь та бүгдийн мэдлгүүд бүгдөө тархаа янз янз.
Таны мэдлэг өөр, таны мэдлэг өөр. Тэр мэдлэгдээ тааруулж тэр сонголтоо хийж бараа бодлож авч байгаа гэсэн. За ингээд энэ гурав аварсан байдаг. Дараагийн нэг бас нэг Смитийн алдаа бол юу вэ гэхээр хувийн хэдий ч нэ өөрөө философийн ухааны профессор байсан ч гэсэн нэгсэн доо ёс суртахууны одоо зааж байдаг ч гэсэн хувийн хичээх үзлийг бүрэн дүрэн ойлгож тайлбарлаж чадаагүй. Хаширд бол хувийн хичээх үзэл нь бол East India гэдэг компани нөхдөл харагдаад байсан. Монопол, тэ, картел, кроны, кастууд, тэ, нэгсэндөө төртөө хамсаатан бизнес буй бийдэг үйлдвэрлэгч нар бизнес тэ үйлдвэрлэгч нар харагддаг. А гэхдээ энийг өөрөө тэ яг тэр шунхай тэрийг бол шунхай бизнесмэнүүд л гэдэг зургаар нь харж исэн. А гэхдээ тэд нар бол том зургаараа бол эдийн засагт бол хувь нэмээр оруулдаг. Тийм учраас тэднийг хүлээн зөвшөөрж явдаг. А тэрнээс хувийн ашиг сонирхолтой баригдсан шунхай бизнес эрхчид том зургаараа нийгэмдээ сайн сайхан авчирдаг ч гэсэн чөлөө зах зээлийг бол хамгаалаад байсан. Ёс суртахууны талаас тайлбарлаж чадаагүй зүйл нь юу вэ гэхээр Смит альтруизмыг саалж хараагүй бизнес эрхлэхэд хамтаж бас өөрийгөө золиослох юм. Бусдыг золиослох юм. Бизнес эрхлэхдээ бусдыг золиослж байвал энэ бол тэ шудраг бизнесмен биш, ёс суртахуунтай биш. Одоо ёс суртахуунтай бизнесмен биш гэж хэлсэн бид нар. Яг тэрийн шиг. Тийм учраас бизнес эрхэлж байгаа, үйлдвэр эрхэлж байгаа хүмүүсүүд үнэхээр бусдыг хохироохгүй бизнес хийвэл энэ бол хамгийн ёс зүйтэй, ёс суртахуунтай бизнес юм байна гэдгийг олж харж чадаагүй. Хамгийн том дутагдал. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр хөнгөлтөө зээл, татааз, урамшуулал, тэгээ элдв янзын төрөөс тийм ээ халамж авдаггүй тийм ээ бизнесүүдийг олж харж чадаагүй гэсэн. Дандаа төртөө хамсаатж исэн бизнесмен буюу үйлдвэрлэгч нарыг харж исэн учраас энэ дээр алдаа гаргасан байдаг. Тиймээс бусдыг хохироохгүй, золиослохгүй байх нь хамгийн ёс зүйтэй үнийг олж хараагүй дутагдaltaй байдаг. Монголд буцаад ирчихсэн. Ингээд баг дууслаа. Одоо Монголд бас жоохон. За, юуны Нефкод баярлан 1918 онд маш гоё номыг бүрэн орчуулж хэвлэсэн байгаа. 2018 он 2023 онд энэ номыг гаргасан байна. Гэхдээ гадуур нэг ч алга бодолж байгаа зүйл байхгүй. Харамсалтай. 242 жилийн дараа монголчууд энэ номыг гартаа барьж байгаа шүү. Тэгэхэд францчууд 1 жилийн дотор барьсан байна. Итали, Анги, одоо Итали буюу Америкт бол тэр дороо тийм ээ. Маш хурдан хэвлэгдэж ерөөсө хүн бүхэн уншиж гайхамшиг битэж байсан тийм. Тэгэхээр бид нар 240 жил хоцорж ийн гэсэн хөгжил төвшлээс энэ номыг одоо л гаргаж байгаа учраас. Монгол чөлөө зах зээл байхгүй гэдэг алдартай үгийг хэн хэллээ? Маа. Тэр хүн гэхдээ энэ номны нөгөө нэг номны Нефкогийн өмнөх үгийг бичээд гар үсгээ зурцсан байгаа шүү дээ. Нөгөө үнэлэмжийн парадокс гэдэг шиг тий. Манай Монголын парадокс. Тий. Монгол тэгэхээр би дахиад хэлье. Меркантилизм маш газар авсан. Хуульдаан төрийн монопол хаасаагүй. Банхар төрийн өмч, төрийн бараа үйлчлэгээ, төлөвлөгч нар тий байгаа учраас үн гажуудсан тий нэмгэн мэдлэг байгаа учраас тийм учраас хүн сурталчилгатай байна. Төр чанга гэдэг нэг шинэ анги гарч ирсэн бол төрийн одоо юу төр чанга гэдэг нэр өгсөн тэр кастууд тий непотистууд гэдэг гоё үг байгаа шүү дээ. Дандаа үеэл ах トゥ хамаатан саднуудаа албан тушаал төрд оруулдаг хүмүүсүүдийг непотистууд гэж байна. Тэгэхээр Монголоор дүүрэн непотистууд байгаа тий кастууд бас байгаа. Давуу эрхтэй төртөө хуульддаг бизнес их юм. Картел, клиентүүд, кронич гэдэг. Банхар төр маш их байна. Мөнгөний нийлүүлэлт асар их байна, хилд байна. Зээл маш их олгож байна. Төрийн хөрөнгө оруулалтууд маш их байна. Тэ. Одоо юу гэлээ? Өнөөдөр 18 их 80 төгрөгөөр
эрчим хүчний салбар төрөнг оруулагч юм. 18 их найд гэдэг чинь 5 тэрбум доллар. Хэдэн цахилгаан станц барих гэдэг юм бэ те? Уг нь нэгэд барихад хангалттай юм байгаа шүү дээ те. Тэгсэн чи одоо баг нэг мөсөн 10-ыг барих гэдэг юм хайшаа те. Воо төрийн хөрөнгө оруулалт. Төрийн хөрөнгө оруулалт гэдэг чинь юу юм бэ? Инфляц. Инфляцаас өөр ч биш. Мөнгөний нийлүүлэлт өсөж чинь тэр хэмжээгээ төсвийн төлөлт явж чинь, зээлийн төлөлт явж чинь ядуучууд их болж байна. Ядуучууд их болох тусам шигсаа, цуглаан, үмэн, дан, хувьсгал салахгүй хаасаа. Тийм учраас Монголд Адам Смитийн онол нэг иймэрхүү байв. Гэхдээ бид нар Смитийн буйны аваас харж үзэх ёстой. Биднэрт маш их юм өгсөн. 90 онд бид нар социализмын даралтаасаа гарч ирээд их чөлөөтэй болж, аялж чөлөөтэй явж, хувийн эмчтэй болсон. Энэ бол гайхамшиг. Тийм учраас эрх чөлөө, хувийн эмч, зах зээл биднийг сайхан амьдралд бас хүргэж байгаа. Капитализм гэдэг үгийг бас нэг онцлогтой. Капитализм гэдэг үгийг Смит ерөөсөө хэрэгжилж байгаагүй бас. Үүний хэрэгдээ энэ бол капитализмын суурь. Суурь бичиг, үндэслэгч. Гэхдээ өөрөө капитализм буюу laissez-faire гэдэг үгийг огт хэрэгжилдэг байсан. Хувцас шатаацсан учраас гэсэн баг тийм. Ингээд дуусгая. Сайхан баярлалаа. Баярын мэнд. Баяр болж байгаа шүү дээ өнөөдөр. Тийм үү? Үнийн талаар эдийн засаг нэг үгээр гэдэг нийтлэл гаргасан ба тэнд олшруулаад тавьсан байгаа. Уншаагүй хүмүүсд байвал цаасаар хевлээд гарахтаа аваад явж иж болно шүү. Энэ яг саяны хэлсэн санаанууд ерөнхийдөө Адам Смит ялц эхлүүдэд хааяг хүртэл өнөөдрийн Монголд бүхэл юмнууд үн гэдэг эдийн засаг гэдэг юу юм бэ гэдэг талаар авчихсан шиг. Хараа монголчууд бид нар үн гэдэг юмаа мэдхгүй, төр нэг өөр үн гэж юу гэж мэдхгүй учраас бид нар ингээд төөрөлдсөн ингээд хүчин байдал, зогсон байдал орсон байгаа шүү. Суурь. За энд Адам Смитийн өнөөдөр жингөө дэлхийд даяараа явж байгаа графикийг бас оруулчих те. Хаасаагүй явж байна. Энэ ном гарч ирээд 1800 оноос эхлээд дэлхийн хүн ам баян жинэлэг гэсэн хэдэн мянган жил ядуурлаараа явж байсан. Энэ бол түүх, энэ бол бочтой. Энэ номны хувь нэмэр ямар их байсан бэ гэдгийг харуулж байгаа зүйл. Тэ? Сонирхолтой Адам Смитийн саяны миний ярьсан зүйлээс нэмээд усаад янз янзын сошиал дээр юмнууд байгаа. За одоо гарах бах. Ийм нэг ном саяхан гаргасан, бас нэг ийм нэг байна. Та нар үзээд англи хэл дээр үзэж болно. За Адам Смит институт гэж байдаг. Тэрний одоо дарга нь маш хөөрхөн тийм ийм зургаар бас яг гаргаж инлээ 40 хэдэн хуудастай та нараас үргэлжлүүлээд үзүүл энэ 250 жилийн ойтой баяртаа тохиолдуулж Адам Смит институтээс гаргаж байгаа бас хөөрхөн тохиомл байгаа. Бид нар бас юм хийгээд байгааз манайх бол AI-аар ашиглаж байгаа тийм. За баярлалаа.